Одон дөрсөг тавтаа морил би бол хөтлөгч Инхбат. Дэлхийн доо улаан нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Энэхүү нэвтрүүлгийг бизнес судлаач Батэрдэн бидэнд бэлтгэн хүргэдэг. Өнөөдрийн дугаарыг ногоон ирээдүйг хөгжүүлэгч MMS компани болон Одон дөрсөгийн алтан гишүүд ивентэтгэж байна. Нэвтрүүлэг маань та бүхэнд YouTube-ийн Одон дөрсөгээр болон NTV телевизээр мөн 83.3 107 стилгооны Одмонд радиогоор хүрч байна. За өдөр байна батахаа. Өдөр минь. За Made in China гэхэр л ер нь хятад хулхил байсан шүү дээ гэж бодоод байдаг байсан. Тийм. Тэгээ өнөөдрийн сэдвэр болохоор энэ бид хэд хүн болгоны мэдээд байдаг. Хэддэг мэдгүй Монголд байхгүй баг. Тэгээд их том сэдв. Тэрнээс онцлог нь болохоор нэг гоё зүйл олж харсан. Тэрийг нь сонсогчтойгоо суулцъя гэж дад. Бидэд хятад улс гэхлээр хэдд имижүүд байсан гэд ингээд түүх санаад байдаг. Хятад бараа муу гэдэг те. Одоо нэг үе бодвол муу бараа огт байхгүй гэсэн үг шүү. Нэг үе бодвол дэлхийд даяар хятад бараа муу биш болчихжээ. Тийм ээ. Юу ойлголт нь өөрчлөгдөж байна. За муу гэдэг нь юу гэсэн үг вэ? Хятадын нөгөө дуураймал гэж нэг ярьж байгаа. Дуурайхтаа муу дуурайгаад байна гэдэг ч юм уу те. Янз бүрийн үгдлүүд энэ Made in China байжээ. Дараа нь одоо Made in Vietnam гэх хоёлын яриад байгаа те. Эхэндээ болохоор хүүхд нөгөө хөлд орж сурж байгаа шиг анхны бууз чимгэж байгаа хүүхд ямар байдгүй гэдэг шиг жоох алдаа хийжээ. Алдаа тийм. Гэтэ эндээс суралцаад огт шүүмжлээд юу ч хийхгүй суугаад байдаг хүнээс буруу зөвч болтгоо юм хийжсэн улсууд хөгждөг байх нэ. За энэ мессежийг хятадын жишээн дээр ярихаар бэлтгэж байгаа. Хятад энийг аягуус том харуулсан. За тэгэхээр энэ болвол 1980-ад оноос 2000 оны хүртэл нэг 20 жил одоо бид хэдийн саяны энэ олж авсан дэлхийн нийтийн олж авсан хятадууд ингээ хуулбарлагч дуураймлуудыг хийдэг гэдэг энэ үйлдвэрлэлийн эрен хятадд явсан юм байна. Дин Сяпны реформ ба нөгөө opening up буюу одоо нээлттэй хаалганы бодлого. За энэ реформ хийсэн. Тэгээд ингийн тулд яасан гэхээр одоо бид хэлээд байгаа энэ iPhone бүх л энэ IT-ийн том компаниуд очиж өмнө үйлдвэрлэж Шинжэн хот байна те. Тэгээд Шантау гэх юм байна. Шанхай гэх юм байна те. Гэх хотуудыг ингээд бүр нэлээд нээлттэй болгоцсон. Тэгээд энийг ямар зорилготой хийх үү гэхлээрээ яг өмнөх сэдвтэй яг адилхан. Энд нэг л юм давтагдаад байгаа. Аль ч улсууд гадаадын хөрөнгө оруулалтыг татах гэдэг үндсэн концепцийн дотор тэр түүнийг дагаж орж ирж байгаа технологи нөгөө юуг яаж хийдгийг гэдгийг ноу хавг хуулбарлан суралцах бодит байдлын одоо practice одоо дадлагын бааз гэдэг шүү дээ. Тэрийг улсдаа оруулж ирж байгаа. Тэгэхээр үйлдвэр орж ирснээр гадаадын хөрөнгө оруулагч орж ирснээр тэнд нэг юм цехэ байгуулна уу, урхагаа байгуулна уу, үл шалтгаалan тэр улсад тэр мотор ажиллаад эхэлж байгаа нь улсын ард иргэдэд нөгөө юм үзэд нүд тайлаад дотроо дадлагжаад их сургуульдаа сурсан зүйлээ дадлагж явах тий. Дараа нь тэр хүмүүс чинь тэр дотоод үйлдвэрснийг 2 сая 3 сая 500 Монгол иргэний төлөө тэнд 8 тэрбумд ажиллаж исэн компани орж ирэх гээгүй шүү дээ. Гол зорилго нь бол манай Монголын бизнесийн таатай орчин дээр ажиллаад тэгээд экспортоо хийх гэдэг. За энэ экспортоо хийж яхад болохоор тухайн орн бидэнд экспортын тэр жимийг үүсгэж өгч идэг юм аа. Тийм ээ. Тэгэхээр ирээдүйд одоо 80 он дээр хоёлаа одоогийн цаг хугацаагаар одоогийн хятадын удирдагч 80 онд очиад үдсэн байлаа гэж бодъё. Одоогийн түгийг харчаад юу хийх байсан бэ вэ эхлээд хятад улс асар их үйлдвэрлэлийн нөөцтэй юм байна. Хүн ард маань маш тийм ядуу одоо хямд боловсон хүчин байгаа юм байна. Одоо нэхэмлийг бол манай улс шиг олон хүнээр задаад хийчих улс байхгүй юм байна өстэй байдал тий. Тэгвэл тэрийг яаж экспорт хийх вэ? Яаж экспорт хийх вэ гэхээр экспорт хийжсэн хичнээн их хүнтэй байлаа гэд экспорт хийжсэн жимгүү туршлагагүй одоо юу гэдгийг нэг тийм гарч үүсээгүй шүү дээ. Энийг хэн үүсгэж чадах вэ гэхээр худалдан авахч тал илүү үүсгэж юм байна л да. Тийм ээ. Тийм байна. Одоо ч нэг Монгол дээр хэлэхэд Монголынх мах, ноос, ноолур гэл яриад нь штэ. Ногоо байж болон газар тариалан байж бодъё л да. Тэрийг хамгийн их авах гэж байгаа хүн л яг зөв замыг өөртөө тэр ногоогоо маха муутгачлаггүйгээр чанарын дороотуулчлахгүйгээр хамгийн богино замаар одоо зардал хамгийн багтаагаар л одоо өөртөө авч идэж чадах хүн чинь тэр идэх гээд байгаа л хүн биз дээ. Одоо халуун ногооны жишээ юм ба шүү дээ тий.
Халуун ногоо идэх гэж тэд нар чи юу болж илаа те. Тий. Тэр идэх гээд байгаа хүмүүс буюу тэр бүтээгдэхүүнийг нь хүртэх гээд байгаа хүн ямар тохиолдолд логикоор бодсон тэр авах гэж байгаа бараагаа бусдаас илүү анхаарал тавьж, бусдаас илүү хамгийн зөв оптимал замаа олно гэдэг логик байхгүй юу? Тэгвэл тэр авах гээд байгаа хүмүүс чинь хурж ирж хийх нь л дээ. Одоо жишээгээр байх юм бол манад одоо махны экспортыг Солонгос руу хий гэж бодъё. Тэгвэл Солонгос тэрийг аваачаад дэлгүүрүүдэд зарж чадах, муутгацлахгүйгээр мөнгө эргэлтээ түгжчлэхгүйгээр зарж чадах хүн бол тэнд байгаа Солонгос махны бөөний худалдагчл одоо чивдөрөөс илүү хийх хэрэгтэй байлгүй дээ тий. За тэр хүн зүгээр татаж авъя гэж захиалах хөөс лээдгээр энд хурж ирээд чанарыг нь сайж яаж нөгөө анх бэлтгэх вэ гэдэг үйлдвэрээ тэр Солонгос хүн хурж ирээд Монголд хийлээ гэж бодъё. Тэр хүн л хамгийн сайн хийж чадна байлгүй дээ тийм ээ. Шаардлага тавьж чадах байлгүй дээ. Тэгэхээр яг энэ үнцгийг харсан байгаа. За тэгэхээр энэ хооронд юу болж байгаа гэхээр дам өгөөж нь нөгөө хятадын буюу одоо хоёул монголчуудын дарааж байгаа монголчууд тэр Солонгосын хамгийн зөв одоо байгалийн хууль хамгийн зөв хууль гэж ярьдаг шүү дээ. Сайн муугийн тухай ярьдаггүй хамгийн л зөв усны голдрал гэдэг шиг тэр хүний гаргаад Солонгос руу экспорт хийгээд наа чин далайн замаар татдаг юм байна, онгоцоор явуулчихдаг юм байна, эсвэл вагоноор явдаг юм байна. Гэхдээ эсвэл заавал яалтчгүй машинаар явж байгаад очиод дамждаг юм байна ч гэдэг юм уу. Эсвэл аль бомтоор гарч ийн гэдгийг эндээс монголчууд зүгээр ингээд сайхан хараад сурч байхгүй юу? Тэ. Тэгэхээр яг энийг оруулж ирэхийг Дэн Сяопин харсан буюу хоёлаа 80 онд очих юм бол хятадын удирдлага байсан бол инхэл байсан бол таарад байгаа байхгүй. Тийм багаз. За тэгэхээр энэ нөө хавууга яв гэж хэлсэн гэхээр түрүүний ярьжсэн нөгөө экспортод түшгэлсэн өсөлт гэдэг нэртэй байсан юм байна. Экспорт leading growing гэжтэй growth Хөтөлбөр юм. Хөтөлбөр. За энэ тухайн үедээ болохоор асар их бас нөгөө эсэргүүцлэлт болгож байсан. Давуу тал нь яг нэг намын харьяат байсан учраас одоо сөрөг хүчин гэдэг олон юм ярьж амжилтгүй амжилт нь үржилдэ. Гэхдээ энэ бол 30 жилийн хөдөлмөр шүү те. Үйл явц нь 20 жил үргэлжилсэн. Яасан гэхээр экспорт гэж хэлчихэнгүүт тухайн үед ямар нөгөө дотоод зөрчил үүсчихсэн гэхээр чи 1.1 хэдэн тэрбумтай байгаас 80 онд чинь бас те. Одоо 2 тэрбум гарцсан байгаа л. 1.1 хэдэн тэрбум хүн дотооддоо өсөж яхад хувцсгүй байхад, ядуу байхад экспорт ярьлаа. Дотоодынхаа ард түмнээ эхлээ бодчихдгүй мó гэдэг ийм эсэргүүцлүүд зөндөө толгарч ирсэн юм байна. Тэгэд нэг сайн тал нь намын суртлах хулгыг одоо муухайч гэдэг юм болгонд сайн давуу талтай байгаа. Үгүй тэр хувцас хунар зөв хооллолт инээтрэ гэдэг юм чинь дэлхийгээ бид цонхоо нээж харахгүй бол гадаа юу болоод байгааг мэдэхгүй байна. Цонхоо нээгээд буюу нээлттэй хаалгаа нээгээд тэр хүмүүсийг оруулж ирээд тэр хүмүүс яагаад бид төлөвлөгөөр нөгөө харьцуулаад хятадаас илүү сайхан амьдраад байгаа гэдгийг ихтэйд оруулж харчээ. Яаж амьдраад байгаа? Юу хийгээд байгаа? Юу үйлдвэрлээд байгаа? Үйлдвэрлэхдээ ямар стандарт тогтоогоод байгаа? Тийм ээ? Хувцс гэдгийг биднүүсийг муухай гэдэг юм бол хуулбарлая. Нөгөө copy paste гэдгийг одоо яг энэ үед хэрэгжүүлсэн байгаа. Тэрийг copy paste гэж биднүүсээ хараа яанд ярьдаг бол учиг аль бие усаар юу гэх OEM гэдэг байхгүй нөгөө биднүүс оригинал equipment manufacturer гэж ярьдаг штэ. Оригинал төхөөрөмжийн үйлдвэрлэл гэдгийг үйлдвэрлэчихсэн. Буюу нөгөө худалдан авагч чинь манай яг энэ цамцыг үйлдвэрлээд өгөөч. Яг энийг илүү хямдханаар үйлдвэрлээд өгөөч. Яг эсвэл энэ төхөөрөмжийг дугуйг үйлдвэрлээд өгөөч гэдэг захиалга өгж байгаа гэсэн үг. Тэрэн дээр тэр дугууны дизайн, тэр дугууны зөв буруу, хэлбэр галбар, өнгө бодгийг хятадууд бодохгүй. Зөвхөн хүний захиалсан барааг үйлдвэрлэж өгч байгаа гэсэн үг. Яг зааврын дагуу. Тий. Тэнгүүд олон улсын худалдааны юу болохоор патент буюу тэр загварыг нь одоо Америк улс, Япон улс тэ одоо өөр ямар нэгэн улс эзэмшдэг байж болно. Гэхдээ үйлдвэрлэлтэй Made in China гэж бичдэг байхгүй юу? Чайнад үйлдвэрлэгдсэн тэр юм гэж ийм байж болох уу? Одоо энэ бол төрийн зөвшөөрөлтөй яваад байна шүү дээ. За одоо гаднаас захиалга аваад манайх үйлдвэрлэнэ гэж. За тэгвэл төрийн зөвшөөрлөхгүй жижиг үйлдвэрүүд байгаа шүү дээ. Тэд нар бас зөндөө үйлдвэрлэл хөлбараанууд гэж бид нар л орж ирэл ингээл байдаг байсан шүү дээ. Тэрийг мэдсэн ч гэсэн дуугаан өнгөрөөд исэн байж болох уу? Тэр ёстой дуугаан өнгөрж ирсэн юм би сайн мэдэхгүй байна. Гэхдээ үгүй таны бодлоор шүү дээ. Гэхдээ төр нь өөрөө нөгөө бодлогоо зөв гаргачихлаар хоёул дандаа ярьдаг. Зүгээр хөндлөнгөөс хараад зүгээр би өөрийнхөө бодлоор хэлэх юм бол
манайх гадагшаа юм үйлдвэрлэнэ гэдэг зорилго тавьсан. Тэгээд тэрийг нөгөө хүн үйлдвэрлэлсэн нэг одоо төрийн зөвшөөрлгүй гэж бодъё. Тийм зөвшөөрлгүй. Нэг долмаа эмээ хоёлаа за Энх бат Бата хоёр ингээд түүцэнд үйлдвэрлэлчихсэн. Тэгээд тэр нь хинээч эрэлтийг хангахгүй нэг юм дуурайгаад үйлдвэрлэлсэн байлаа гэж бодъё. Тэр чинь зах зээлийн хуулиараа хоёулангийн бараг цагдахгүй л байхгүй. Гэтэл хурж ирээд энэ нь хулих хөстэй гэдэг хахад хулих нь хамаагүй. Хямдхнаа авнаа. Би ах トゥ угаа цагаан сараар холигдох гэж байгаамаа гэ аваа явж байгаа. Хүний л буруу болохоос биш тэрийг үйлдвэрлэж байгаа хятад нэг түүцэнд сууж байгаа хүний бол би буруу гэж бодохгүй байгаа байхгүй юу? Харин та бол одоо даргана штэ тий. Тэнгүүтээ бурууг нь мэдсээр үжиж за ингээд үйлдвэрлэлээ сурах юм да гэдэг үүднээсээ тэд нэрийг ерөөс тоохгүй. Зөвшөөрлгүй ч гэсэн за яг наатаа хийгээд тэгсэн гэсэн үг. Би л ав тэхэл байсан гэсэн үг тийм. Тэр нь учиргүй нөгөө хор үйлдвэрлээд за хийж чадж байгаа юм чинь одоо нөгөө хууль бус бараамаараа хийгээд эхлүүл чинь төртөө дөргөө надтай надгүй хууль бус бараагаа хориглох өөр хууль дүрм журам чинь байж байгаа. Тэрүүгээр хаагдчих штэ. Тэгээ би тэрийг одоо хэлгээ айлдаа начаа тоолоо сууж явах хэрэггүй штэ тэ. Тэр чинь тэрхүү би үзэхгүй гэж байгаа юм биш. Тэр чинь зориулсан бүтэн субъектууд байж байгаа байхгүй. Тэднээс ажиллаа хийгэлтэй тэ. Тэр экспортыг хориглосон бараамаараа бол гайл дээрэж үгдэл өөр нэг тэр олон 1.2 тэрбумаас өөр тэрийг хийх үүрэгтэй цалин авч байгаа хүмүүс байж байгаа шүү дээ. Тэрийг л хийчихнэ. Миний бодлого гаргаж хоёлоо бодлого гаргаж байгаа хоёрын хувьд бол юу байггүй л сурчлахад маа сайн л байхгүй тийм. Манайх руу тэр юу л ороод ирсэн л дээ. Туршилтын юмнууд л ороод ирсэн л дээ. Тэгэхээр нэгэнтээ худалдаж аваад шүү дээ. Эрэлт байгаад байгаа байхгүй. Тэр чинь хууль бослол эрэлтийг одоо хангахаас ураг байхгүй тийм. За дараа нь болохоор энэ дараа нь бишээ. Одоо энэ нэг ховийн хвшлийн үүрэг бол саяны хэлж чинь төр энийг үйлдвэрлэх гэж штэ нэр. Тийм. Ховийнхандаа ховийн хвшилтэй ийм гарцын нэгэд өгсөн гэсэн үг. Та хэд маань юу хууль бусал биш болол юу ч үйлдвэрлсэн дэлхийг хүсч ивэл үйлдвэрлээд лээ. Үйлдвэрлэлийг ятаж сураад ав гэсэн үг байхгүй тий. Тэгээ 80 оноос 2000 оны тухай ярьж байгаа. Тэрэнд нь болохоор чанар, стандарт, supply chain-ыг яаж сурах вэ? Одоо Samsung гэдэг юм одоогийнхаар гадны хөрөнгө оруулалтыг татахгүйгээр энийг шууд үйлдвэрлэж болох уу бас болно. Гэхдээ нөгөө нөө хав байхгүй тохиолдолд ёстой жинхэнэ замбраагүй болох байхгүй юу. Тэгэхээр нөө хавыгаа сураад аваа гэдэг те. Энэ үед болохоор оём үйлдвэрлэгч нарын хувьд болохоор ашиг баг. Тэр хүмүүс чи аваад маржингаа хийж байгаа шүү дээ. Та мэдвэл энэ iPhone-а задлаад хараараа бүгд made in China гэж бичсэн байгаа шүү. Шинжээнд үйлдвэрлэгддэг те. Тэрнээс өөр Америкт энэ гэж бичдэггүй шүү те. Made in China л гэж бичдэг. Тэгэхээр үр дүнд нь яасан гэвэл энэ 20 жилийн хугацаанд нэрнгээсээ хятад уулсан гэдэг юуг л юуг үйлдвэрлэж чаддаг болсон. Сурсан юм бүх эрдэм те. Тэрний сайн муу үйлдвэрлэлээ хамаагүй. Гэхдээ энэ чөмдөө сууж байгаа монголчуудаас илүү үйлдвэрлэлээ сурцсан байхгүй. Тэг хадаасаа ч хийж чаддаггүй байж би вайдыг муулах биш те. Үйлдвэрлэлээ сурчжээ. За тэгэхээр энд нэг зүйл хэлмээр байгаа. Гадаадын хөрөнгө оруулалтыг татах гол зорилгоо бүгд нийтээр ойлгочих юм бол энэ эсэргүүцлээ тулгарддаг юм байна. Хятадын хувьд болохоор намаараа ингээд сурталхуулгаар бүр ингээд зодж байгаад ойлголцсон. 1.2 тэрбумд ойлгуулж чадсан биз дээ. Гэтэл манайх 1000 дахин баг хүнтэй ойлгуулж чадахгүй л байгаа те. Тэр юу гэвэл ойлгуулах хэрэгтэй юм байна. Тэрний юу гэвэл саяны гадаадын хөрөнгө оруулалтад та зөвхөн мөнгө гэж бити хараараа. Мөнгөний өгөөж нь нийт өөр ашигынхаа 14%-ийг эзэлдэм байлээ өгөөж өөрнө гэдгийг хоёлаа яаш өмнөх сэдвүүдээр ярьчихсан. Тэгэхээр үлдсэн тэр 86% юу юм бэ гэхээр нөгөө яаж үйлдвэрлэдэг юм. Ер нь яах гэж үйлдвэрлээд байгаа. Тий чин хин хүсээд байгаа. Одоо муухагаар ярих юм бол тагнуул тавих юм бол манад гэр улсад орж яд нэг нөхөр айгүй үйлдвэрлээд амар овооч цоогоод баяжаадаа л гэж бодъё. Нүдэн дээр чинь яага баяжаад байгаа нь тодорхой. Үйлдвэрлсэн барааг нь яг ямар замаар очиод аль төмөр замаар яваад ямар машинд ачигдаад хөлдөж байгаа юм хөлөхгүй байгаа юм. Энэ цагуурын имийг ямар эрсдсийг яаж тээврийн агуулгуудаа чэнүүдээ хаана бариад хамгийн зохистойгоор бариад тэр нь гайлын ямар татварыг төлж очих төр аль улсын хин гэж иргэн ямар зах зээл хийж хүсэж аваад байгаа гэдэг нь ингээд манайд амар хичээл ороод байгаа байхгүй тий. Тэгээ энэ болгоныг авах гэж байгаа шүү найзуудаа тийм ээ. Нэг 10 жил 20 жил за боли 5 жил төлөхгөө энэ хооронд манайх амжиж үйлдвэрлэгч болж авах ёстой шүү. За ингээд төсөөлсөн чинь энэ сапэнд ингээд нөгөө намынхаа их хуралд орж энийг яриа суужлаа гэвэл айгу бодтой харагдаад байна л дүнд тий. Тэгэхээр учир шалтгаан зах зээлийн судалгаа нөгөө бүтээгдэхүүнийхээ хөгжлийн шат хүртэл энэ төр чинь нодлон үйлдвэрлэж ирсэн энэ Samsung компани маргааш энэ жил юу үйлдвэрлээд байна вэ гэхлээр
Хоёр цэгийг холбохлоор дараа жилийн үйлдвэрлэх гэдэг байгаа нь урт харагдаад бидэнд бүр ингээ үнгүй хичээл яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ нь өөрөө маш чухал юм шүү гэдгийг зорилгоо хараад зөв тэрийг маш сайн зөв тайлбарлаж өгмөр байгаа. Тэр болт хүлээх хэрэгтэй шүү гэдэгтэй. Тэ. Гинт маргааш үйлдвэрлэгч болно гэж зарлаад үйлдвэрч болдгоо юм байна гэж тэ. За дунд чадна яасан бэ гэвэл одоо 2000 оноос нөгөө Made in China гэж чинь нөгөө сөрөг үр дагаврууд нь гадарцсан шүү дээ. Дэлхийн нийтээр аваалгаа гэхдээ муулаад аваад байгаа. Ганц манайх ирээнээс зүгөөд байсан биш. Дэлхийн нийтээр энэ хөлг бараг энэ аваад л исэн. Тэ. Тэгэд одоо энэ нөгөө нэг юунаас хуулбарлал дуусаад одоо хуулбарлаад сурцсан хоёлоо байж штэ. Хоёлоо нэг зүйлийг анх ваа юу энэ яаж хийдин гэсэн нэг хоёр бүр уучраа мэдгүй хоёр юм байсан бол 10 жилийн дараа үгүй наадад чи уг нь бол ингэчүүл сайжирчих байхгүй гэдгийг мангал иш бол одоо нэг толгонд орж ирнэ дээ хэсэг хугацааны дараа. За яг энэ дээрээ сайжруулалт гэдэг юм хийж эхэлж байгаа. Сайжруулалт гэдэг юм ороод ирэхлээр хоёуланд тэр сайжруулсных нь барайн тэмдэг чанарын гэрчилгээ нэтэр юм орж ирнэ. За энэ мөчөөс эхлээд улсад оюуны өмч гэдэг юм дэлгэрээд оюуны өмчөө бадсан улс нөгөө лидер шатанд очих ёстой шүү. Очих ёстой байхгүй. Тэгэхээр энэ шат руугаа нэг алхаж байгаа гэсэн. За 2001 онд Хятад улс Дэлхийн худалдааны байгууллага дэлсэн. За Дэлхийн худалдааны байгууллагт элснээр яаж ин гэхлээр за би ингээд энэ юунд танаа дүрмээр тоглохоор гэрээгээд аваад ирлээ. Би дураараа одоо ингээд юу яахгүй. Нийлүүлж ирсэн юм а нэг нөхөр орж яад өнөөдрийнх шиг солонгосын хилээ хаамаа гэдэг мангахгүй тий. Энэ бол танаа дүрмээр шийдэгдэнэ. Олон улсын хууль дүрмийн журам нь нэг улсын хууль дүрмээс давуу хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ дүрмээр тоглоё гэж. За тэгэнгүүт энийг сонсчихсан Хятад жоох ихтгэлгүй байсан нөхдүүд юу гэж ойлгох вэ гэхээр одоо энд ямар ч удирдлагын солигдсон гэсэн надтай 10 жилийн нийлүүлэлтийн гэрээ хийцэн. Би чамаас 10 жил энэ түүхийдээ аваад эсвэл бараагаа аваад ийшээгээ зарнаа гэд дахиад 10 жилийн зээл авдгаар аваад 10 жилийн дотор энэ дэлгүүрээ ажиллуулна гэд Шангрилад ч лангуу нээсэн хүн байж итэл эндээс бараан тасалт бол би миний бизнес зогсчихж байгаа зү тий. Тэгэхээр энэ нийлүүлэгч надтай нөгөө тасралтгүй нийлүүлэх тогтвортой байхыгаа тэр олон улсын дэлхийн худалдааны байгууллагад илснээр батлаад өгч байгаа байхгүй. Гайл майлын гинт огцом тариф өөрчлөлт хийхгүй тий. Хийхгүй шүү. Хэдүүлээ ядаж ингэ шүү. Хоорондоо ингээд төв бүсгчин шүү. Манай энэ байгууллагад орж ирсэн хүмүүсийн татврын юмнууд нь нийтийн дундын шийдвэр явна шүү ч гэдэг юм уу. Яг энэ бараан дээр гэдэг ч юм уу та. Ингээд орж чадсанараа нөгөө итгэлтэй болж эхэлсэн. Өмнө нь болохоор ингээд нөгөө бараага захиалгадаг нэг жим үүссэн багт 10 20 жил 80 оноос хойш 2000 он хүртэл за энэ хотоос нэг бараа аваал байдаг. Гэхдээ хаяа тасалддаг. Хаяа жоохон хөлөх болчдөг. Тийм ээ. Тий. Чанар мууддаг. Жоохон чанар мууддаг. Тэгэхээр тухайн үед нь жоохон харилдаг. Гэхдээ надад тэр нь жоохон өвдөлт пейн болоод байсан. Асуудал болоод байсан. Тэгвэл худалдааны байгууллагад байсан. Одоо энэ асуудлуудыг чинь хөөе би чам руу марах эрх зүйн их юм хэмжээтэй болчихж байгаа. За ингээр яасан гэхээр хүмүүс улам нөгөө нэг юм хямдхан юм очоод нэг хүн цүнхний 8 хийдгээс илүүтэйгээр дараагийн төвшөнд нөгөө компаниуд хоорондоо аль бие усны дийл хийдэг, хариуцлага биеиндээ өөрүүлдэг илүү баталгаатай болж ирсэн гэсэн үг. За энэ дэр нөгөө бас хэлмээр байгаа. Одоо дэлхийн худалдааны байгууллага инээдтгийн нөгөө худалдааны байгууллагууд улсуудын ингээд нэг юмд нэгдэхгүй юу Шанхай хамтлагын байгууллагын зөв буруу юу гэж баах юм маргаад идэг штэ. Нөгөө тэн дээр ярьж байгаа. Одоо энэ дэр нөгөө тэргүүлэх чиглэлээ тодорхойлно. Бидэнд энэ завинд энэ холбоонд элсэх нь ашигтай юу? Тэгээс холбоо болгон ашиггүй шүү дээ тий. Одоо ойлгох байлгүй дээ тий. Тэгэхээр тэн дээр би ямар одоо өгөөжөөр орж ирэх юм. За энэ дэр бордтой адилхан юм уу? Одоо ингээд дэлхийн худалдааны байгууллагын хурал өнөөдөр боллоо гэж бодъё. Хоёулаа зөв ямар ч бараа байхгүй. Авах мөнгөч байхгүй тэгээд тэр нэг суудал бөглөө суух хэрэгтэй юу. Тэгэхээр тэнд хэн ордог вэ гэхээр авах өгөх гэж байгаа ингээд нэг тийм хэрэгцээтэй хүмүүс нэг юм зах шиг юмд орж суугаад ярих нь л дээ. За манайх бол энд байгууллагад илснээрээ машин тооног төхөөрөмжийн салбарт ормороо электроникийн салбарт орно, автотермийн салбарт орно. Машинери, electronics, automotive гэдэг гурван салбарыг орно гэдэг тэргүүлэх индустриал нөгөө чиглэлээ тавьж байгаа салбарын чиглэлийг тэргүүлэх тавьж байгаа. За энэ дээр нэрвүүлэх гэж байгаа учраас инкута чандаас би одоо машин үйлдвэрлэх гэдэг. Electronics-ийн айгүй болон ийм ус устгах гэдэг хятаар дүрэн биш те. Энийг үйлдвэрлэх гэж байгаа. Чи үнэхээр авмаар байгаа бол надад стандарт таг байдаг.
танах стандарт ямар стандарт тавьдیں۔ Тэр чинь би шиг үйлдвэрлэгч нар луга ийм хэв стандартаар үйлдвэрлэж чадах юм бол энд ийм худалдаа авахч байна шүү гэдгийг би зарлаатыг. Бэлэн стандарт авах. За ингэ стандарт нөгөө хавны чинь импортыг эндээс авч байгааз. Тий. Тэрнээс надаас юу авах юм бэ? Юу л бол юу юм гэдэж бас болохгүй юм байна л да тий. Тэнгүүд нөгөөдөл нөө бурхан авчих гингүүд наа чин гэл ард түмний тэмцэл болдог тий. Үгүй манайх энэ гурван чиглэлээр тэргүүлэх чиглэлээр барьж орно гэж чаа. За тэгэнгүүт дотоодын компаниудад зөрүүлж юу болох вэ? Яг саяных шиг. Энд ийм зах зээл байгаа юм байна шүү. Мэдээлэл авчлаа шүү дээ. Тэр ширэнд очиж суугаад чиний асуудлыг сонсохоос биш. Яг гудамжинд явж байгаа хүн бол хичнээн Бээжинд амьдраад насаар амьдраад яг дэлхий дээр юу болж байгааг харж чадахгүй байхгүй да тий. Тий. Тэгэхээр нөгөө энэ мэдээллийг чинь тэнд бодлого болгоод тавьчихж байгаа. Та бүхэн тээврийн салбар, электроникийн салбар, IT салбартай энэ уул уурхай машин тооног төхөөрөмжийн салбар, хүнд үйлдвэрлэлийн салбарт орох юм бол манай улс чамд татврын хөнгөлт үзүүлнэ. Дээр нь зээл ийм хөнгөлтэй зээлүүд олгоно. Танах судалгааны байгууллага дотроо судалгааны байгууллагатай байх юм бол тэрнээс чинь татврыг нь чөлөөлнө гэж тавьчихаар заашгүй энийг нөгөө Дэнсапентай уулзж байгаа төгшөн чи яг юу их гэдэг нь асуух албагүйгээр үүр ирэхгүй нөгөө голдрлоороо ингээд ийшээ урсчихсан усыг жоохон ийш нь олгоод тавьчихад татврын хөнгөлтөөр жоохон ингээд засахад нөгөө ус чинь буюу нийт хятадын нөгөө 1.2 20 жил юм үйлдвэрлэлээ сурцсан үйлдвэрлэлийн гарцыг сайжруулаад зах зээл олгох гэсэн хүмүүс шилжил орчиж байгаа юм шүү дээ. Жиг бизнесэл хууль шүү дээ. Хуулиараа л орчин тий. Тэгэхээр одоо энэ дээр яах вэ гэхээр нэг тавьсан байгаа. Одоо бидэд зүгээр л хүний юм үйлдвэрлэх байхгүй наа шүү тий. R&D буюу илүү сайжруулад илүү тэрэн дээр нэг жижигхэн ч гэсэн хятадд нөгөө сертификат нүүлдэх, патент нүүлдэх юм хийх юм болвол буюу зөвхөн угсрагч биш инновац гаргах юм бол танаа дээр ийм дэмжлэг үзүүлэлт төрсөн. Тэгэнгүүт хоёлаа одоо яадгийн ёстой тортон дээр нэг жоохон жимсмэс чимгэлээл ингээл өхнө штэ тий. Эхэндээ хөгийн юм шаагдана. Гэтэ инновацуудыг айгүй энгийн бидэг гэдэг шүү те. Ингээл явчихна. Тэгээд 1.2 тэрбум магадлалаар үржүүлэхээр одоо өсөлт нь асар өндөр гадарч байгаа байхгүй тий. За ивент тэтгэгчтэй танилцуулъя. За өнөөдрийн дугаарыг маань ногоон ирээдүйг хөгжүүлэгч MMS компани ивент тэтгэж байна. За MMS компани эрчим хүчний салбарт үйл ажиллагаа явуулдаг. За нарны эрчим хүчний системээр дамжуулаад айл өрх аж ахуй нэгжүүдэд бие даасан эрчим хүчний төслүүдийг хэрэгжүүлдэг мэргэжлийн хамт олон байгаа. За MMS компани цахилгаан эрчим хүч болон уул уурхайн салбарт үр ашигтай дэвшилтэд технологид суурилсан бүтээгдэхүүн шийдлүүдийг санал болгож байгаа. За MMS-ийн маань хоёр үйлдвэртэй хамтарч ажилладаг штэ хятадын. Genco Solar нөгөөх нь үлээ Solax Power лөө. Энэ хоёр үйлдвэр чинь яг нөгөө нарны эрчим хүчээр тэр системээр алж байгаа газрууд байхгүй. Бараг дэлхийд тэргүүлээд байгаа юм шиг л. Тэгэхээр яг энэ нэг юу штэ. Тэр ярьж байгаа сэдв ба штэ. Энтэй ч гэсэн уялдаж болох юм. Чин анх эдгээр чинь бас нарны панелууд хуулбарлаад чанаргүй юмнууд гарч ийн гэж зөндөө юм болтгол байсан шүү дээ. Тэгс чи одоо бол бүр дэлхийн түүчилэгч болсон. Бараг тэргүүлэгч орны нэг болсон яваад байгаа байхгүй. Энэ онд яана гэлээд нэг чинь нарны эрчим хүчээр хичнээн гигаватт эрчим хүч авах хөнөгч бай. Бүр аимшиг юм ярьж илээ. Тэгэхээр яг энэ дээр бас яг тодорхой харагдаад байгаа байхгүй. Анх болох байсан бол одоо энэ чинь дэлхийн хамгийн чанартай үйлдвэртэй болсон. Тэрийг манайх оруулж ирээд хамгийн чанартай шүүгээд рекламадад байж байгаа байхгүй. Уг нь бол манайх чинь хятад тийм хамгийн хулхина гэж хамгийн түрүүлж ойролцоотой хүмүүс шүү дээ. Гэтэл үгүй болсон байна. Гэдэг тод харагдаж байгаа. Үгүй харин тийм. Жишээ нь одоо ингээд өөр юм нэг сэдв баригдлаг жишээ нь батлагдаад байна шүү дээ. Зориулж нэг жишээ авчирчаагүй тийм. За та бүхэн ч гэсэн одоо MMS-ээ оруулж ирж байгаа тэр одоо нарны одоо системээр эрчим хүчийг хангаж болно. За дулаалгаа хангаж штэ тэр хүрчтэй. Сайхан одоо Монгол улс чинь нарны одоо аюугаар нөхцөөрөө дэлхийд тэргүүлдэг гэж байгаа. Тэгэхээр одоо сайхан панелаа тавиал нарнаас эрчим хүч аваад байхад болж байна. За баярлалаа. Баярлалаа. За яг саяных жишээ нь энэ дэр гадарж байгаа. Нөгөө эхний үед болохоор зөвхөн хуулна. Одоо энэ шилжүүлж байгаа copy exactly гэж. Дараа нь copy plus improve гэж. Копидна гэхдээ жоохон өсгөчээ. Жоохон дээшлэлчээ, тэ. Дараа нь хүй одоо зүгээр л жоохон буст хий, акселерат. Improve faster гэдэг, тэ.
Ингэдэг гэдэг ийм бодлогод ингээ бүр ингээд 5 жилээр яваад байгаа шүү. Энэ 20 жил дотор юу ч хийхгүй ингээл цолж чулуулаад тавьчихад байгаа биш. 5 жилийн төлгөөр 4 янзын төлгөө явчихж байгаа байхгүй. Араас нь. За тэгэхээр энэ дотор юу болох вэ гэхээр альва брэнд үүсдэг те үүсэж байгаа. Гэтэ брэнд альва брэнд яадаг вэ гэхээр өөрийн гэсэн өрсөлдөөний давуу тал өмчлөлттэй байж тэр брэнд болно. Дуртай хүн аваад хийчих юм бол тэрний брэнд байхгүй те. Тэгэхээр энэ дэр нөгөө тэгвэл өөрийн гэсэн давуу талаа чи юу вэ гэвэл нөгөө оюуны өмчөр баталгаажуулж байгаа буюу одоо нөгөө лиценз, патент 4 янз юм байгаа те. Тэднээс үүсэх нөхцөл чинь саяны өсөлт. Хүнд энэ аяга хийгээд өгөөч гэхдээ хийчээд дээр нь зураг зурж өгч байгаа бол эн чинь жоохон ч гэсэн өсөлт юм байна. Тэрийгэ патентлуулаад авчлаа л гэж байгаа байхгүй те. Одоо хараарай нөгөө патентуудыг энэ хятадууд бүр аяйгүй хөцөлдөж байгаа. Үгүй шүү те. Тэгэхээс ч аргагүй байхгүй. За одоо ингээд нэг жоохон юутай болцсон штэ. Патенттай болоод зарим зүйлээ болохоор бусдаас бүр илүү хийдэг болцсон. Нэг ийм үе гадар саяны 10 жил яваад. Тий. Хулхин оригиналаас чанартай байна гэдэг байгаа штэ. Хуулбар нь гэдэг шиг те. Тий. За тэгээ мэдээ төр дотор ч нөгөө уулын мод урттай богонтой гэдэг шиг манайхан мэдэндээ A copy, B copy, юулээ CD copy, copy-гийн copy ч үлээ те. Энд чи юу гэвэл нөгөө гэттийн үйлдвэрүүдийнх нь л одоо нөгөө явж байгаа процессууд нь явж байгаа. хөгжлийн хороо л явж. Бүхэн зэрэг нэг настай, нэг өндөртэй байх албагүй шүү дээ. Араас нь л явж байгаа. Гэтэ хэзээ нэгэн цаг төр жоох том болно гэдэг шиг өнөөдрийн B copy маргаашийн A copy-гийн зэнтанд хөгжлөөр одорно. Тэ? Гэтэ энийг маш олноор нь төрүүлж чадсан нь хамгийн ихний тэр нуудын сапны өөрчлөлт байхгүй. Тэ? Тэндээс хойшоо ингээд сайхан урагдж байгаа. Гэхдээ өсөлтөө сайхан үзүүлж байгаа гэсэн үг. За энэ 2010 он болоод ирлээ. Одоо энэ 2010-аас 2015 он хүртэл юу хийсэн бэ гэхээр оо болж штэ урам авсан өрсөндөө. Хүй манайхан чинь тэнд ингээд жижиг инновац хийгээ тэр нь бүр батлан таглаад те хятадын болоод ирж штэ одоо те. Тэгвэл юу болсон тэгвэл инновацд хөтлөгдсөн хөгжил гэдэг юмараа бүр төрийнхэн бодлогыг зарлчээ. Гэт innovation driven development strategy гэдэг ингээд зарлчиж байгаа. За энийгээ зүгээр зарлаа орхихгүй. Яахан гэхлээр одоо нөгөө Монгол улсын төсөв гэдэг шиг нийт төсвийнхаа тэдэн хувийг бүр зарцуулна. Одоо улсууд гэдэг чинь нийт төсвийнхаа тэдэн хувийг дайнд зэрэг зэвсдэг гэдэг шиг бүр стратегиудаа зарлана. Энэ болохоор R&D буюу research and development-ийн зардлыг дотоодын нийт бүтээгдэхүүн 2%, 2 бас буулгахгүйгээ зарлчихж байгаа юм. Тэгээ энийг ингэж нэр зарлсныг цаана юу болдог вэ гэхээр битээр одоо төр байна. Хоёулаа development хийгээ суухгүй. Development хийж байгаа R&D-гийн одоо хувийн компанид R&D хийх ёстой шүү дээ. Тэрний нөгөө нэг татвараас чөлөөлж байгаа төсөвч нь энэ баггүй юу? Тэр чивдээ тэр 2% аваад компани байгуулах гэдэг биш шүү. Тэг зөв ойлгоорой те. Энэ 2% төсвөлж авснараа орж ирэх байсан тэр хүмүүсийн татвараас авах гэжснээр чөлөөлөөд авахгүй гэсэн үг чинь би өмнөөс чинь татварыг ийш нь төсвийн бүрдэлт өгчөөл гэсэн үг байхгүй те. Тэнцгийн хувьдаар. Тэгэхээр энийг ингээд төсвөлж авч байгаа гэсэн үг. 2% зайлшгүй бүр өгнө шүү гэж те. За тэгвэл энийг зүгээр л нөхдүүдийн нөгөө мянгуудаа давтчихснаа Эдисон шиг 990 дээр нь фейлдчихснаа 1000 дээр нь гэдэг юм адсны чим шиг те эсвэл хит их хөдөлмөрлөө тууштай байх гэдэг юм лозунг гэхэлүүтэйгээр одоо тэр чинь хин хамгийн их толгой нүвдчихэж байгаа юм бэ. Нөгөө залуучууд их сургуулиуд институц нь тэнд явж штэ те. Тэнгүүд яг нөгөө Ирланд, Солонгос, Япон шиг энэ бүгднтэйгээ уяад өгчөж байгаа. За тэгвэл саяны дээр 2%-аар юу хийх вэ? Нөгөө их сургуулиудын чинь лабораторийг тогтчуулах, тэнд байгаа эрдэмтэн мэрэгдийн цалин таслахгүй өхөн зөвгөр үстэй. Нэг эрдэмтэн 8 цаг сууж яснаа, яг гоё Эврика гэж нээлт хийчихснаа болоод өнөөдөр орой ажлаа тарангуут нэг жоох алтур ихгүй бол талах байхгүйгаа гэж гүгэдэвэл бас яах вэ те. Тэр тэдэн бүсэг хүчээр гэж жоохон бүр инжекшн хийж байгаа гэсэн. Бүсдэлж байгаа. За тэгээд тэгвэл яг энэ стратегийн цаад гол зорилго нь юу вэ гэвэл хятад эдийн засгийн өсөлт нь цаашид хямд хөдөлмөр, хямд үйлдвэрлэгч, хямд ажиллах хүчин гэдэг энэ имижийг халъя. Тэ? Их өөрт байгаа хүний нөөцөөр суурилсан биш, харин технологи, инновац, IP буюу нөгөө оюуны өмч шүү. Intellectual property гэдэг оюуны одоо хөрөнгө тэ? Тэр суурилах стратеги тайлбарласан байгаа байхгүй гэдгийг аль биесаа зарласан. Яагаад ийм стратеги бас зарлах болсон шалтгаан нь бас ингээ гараад ирж байгаа.
5 жилийн төлөвлөгөөнд өмнөх гой зорилтынхан толгомдож байгаа асуудал буюу P1-ийг нь засаад дараагийнхаа зорилтыг тавих нь аягүй зүй юм байлээ. Тэрнээс өмнөх нь буруу байна гэдээ бүр үгүйсгэж болохгүй. Төрийн залгамж халбаа гэдэг чинь тийм учиртай юм байлээ. Буруу зүйлээ бол үргэлжлүүлэх гэж ингэж төмөөхрөл зүтгэхгүй гэдэг байгаа шүү дээ, тайлбарлаад байгаа. Яг энэтэй адилхан 2010 он гэхэд хятад дараах бүр юм хязгаарт тулцсан юм байна. Нөгөө хүнээр зодож үйлдвэрлээд байсан шүү дээ. Тэгэнгүүт хүмүүсийнх нь амьдрал ах бай ингээд 20 жил юм копитэд зараад дараа нэг патенттай болоод ингээд дараагийн шатандаа гарчихгүй юу. Тэгэхээр хүмүүсийн өөрийнхөө үнэлэх чадамж нь буюу нөгөө цалингийн өсөлт өссөн. Цалингийн зардал өссөн. Цалингийн зардал өссөн. Цалингийн үнэлгээ, хүний нөөцийн үнэлгээ өсчихсэн. Тэгэхээр гадаадад хурж ирээд боол шиг ажиллуулж исэн гадаадууд тэнд ер нь хэрэгжгүй юм шиг болоод ирж штэ. Тэ? Үр дүн нь одоо нэг гарнаас хичнээн болчин гарах юм бэ одоо тэ. Гарантаа хэдэн болчин л байгаа штэ минийх. Оюунаас бол хязгааргүй байгаа тийм үү. Тэгвэл тэр хязгааргүй байх нь оюунд л байгаа юм байна гэд оюуны өмч рүү тэмүүлсэн ийм юм хийхээс ураггүй загт тулсан гэсэн үг. Хоёрдугаарх нь яасан гэхээр үйлдвэрлэл энэ субботник л хийгээд байна. Тий. Хятад орж ирж байгаа хувь нь маш бага. Тий. Тэ? Тэгэхэд чи нэгэнтээ миний захиалаад зөв бурууг нь ялгахгүй чи зүгээр л ийм аяга үйлдвэрлэдэгсэн учраас чи энийг хаана хэн зараад байгаагаа мэдэхгүй. Чамд ямар ч R&D баг байх шаардлагагүй байгаа зү. Тэ? Тэгэхээр энэ бүх кост чинь чамдаар байхгүй капитал болж үлдэхгүй чи зүгээр л нэг юм өстой боо шиг ажиллаад байгаа байхгүй. Тэгээд дараад нь болохоор гадаад технологиос хэд хамааралтай болсон. Одоо чи надад захиал өгдөг учраас бүр эзэн шиг захиалаад шүү дээ. Би ийм хоол идэн тийм дуу тайв ингээд байгаа адилхан болж байгаа байхгүй. Тэнд үнд хятадын эрх ашигч хөндөгдөд байгаа байхгүй. Хэд хамааралтай болж эхэлж байгаа. Тэгэхээр төр болохоор юу гэсэн үг вэ? Одоо энэ нөгөө өсөлт хязгааргүй өсдөг гэдэг юм зогсохгүй байна. Манайх хичнээн шороо шиг хүн амтаач гэсэн эн чинь хязгаартай байхгүй тоотой тий. Тэгэхээр нэг хүнээс өгөгдөл буюу төрийн төр гар болчингаас илүү оюуны болчин, гарын болчингаас илүү оюуны болчингаа хөгжүүлэх хэрэгтэй байна гэдэг яг энэ бүр тулгамдж эхэлсэн. Тэгээ энэ юм тавьсан байгаа шүү. Эсрэгээр нь яг ийм юм зарласнаар таад оюуны бүтээлтэй байх юм бол R&D байх юм бол улсаас мөнгө өгдөг байх наа. Төсөөлөл л та тий. Тэтгдэг байх наа. Эсвэл татвараас нь чөлөөлдөг байх наа. Хоёулаа дахиад ярьдаг. Хоёулаа R&D департамент компани дээрээ нээж л таарна. Тийм байгааз. Тэрэн дээр нь бүр хөрөнгө оруулалт татаад өгчих юм бол нөгөө scale up буюу одоо нөгөө дараагийн шүтэнтэй хоёлаа үйлдвэрлэлээс илүү гой том зорилготой болж байгаа зү тэ. Тэгээд энэ олон хүнд бүгдэнд нь тийм гэрэл асаачихлаар магадлалаар зөндөө хүн унана. Тэ 99 нь унсан ч гэсэн нэг нь гарч ирэх магадлал энэ олон тэр бом түнээс чинь хэдэн хувь гарч ирэх үү тэ. Яг энэ бодлогын л тавьд өгч байгаа байхгүй. Тэгээд copy paste image-ээс сарлах орлого яг энэ үеэс үүсчихсэн. Одоо бүтээж эхлэх гэж тэ. Тэгээд сэтгэлгээний хувьд болохоор биднээс өмнө болохоор яг энэ хүмүүч хүртэл яадсан гэдэг хаттдынх хямд үйлдвэрлэж чаддаг. Ямар ч зүйлийг хятадууд илүү хямдаар хийж чаддаг гэдэг имиж хятад хүн бүрт өөрт нь бас үүссэн байсан юм байна л да. Одоо болохоор хятадуудыг яг ингээд нэр очиод уулзаад үзэхлээр өөр мэддэгдэн шүү те. Би 90 ондоос анх ингээд хятадуудаас бараа оруулж ирдэг биш. Би өөрөө эндээс хивс Улаанбаатар хивс нөгөө сервис бүр тэр байтугай авжуур хятад руу зардаг байсан шүү дээ тий. Оросоос аваад урагш. Монголд байгаа хэдэн нөөцөд зархтал бас баяждаг лээсэн тий. Тэгээ хөнгөн цаг халбаг малбаг гаргадаг байсан үе шүү. Тий. Тэгэхээр одоо шал ондоо болсон. Одоо үйлдвэрлэл зардаг болсон. Одоо бүр 3 дугаар ангид орсон гэсэн. Дараагийн 3 дугаар төвшөнд орсон. Энэ чинь ингэ шийдчихэ л да. Гэдэг хят түн зөндөө байгаа. Өдөрч чинь мэлэрч мангартч харахгүй болцсон шүү ядууд. Тий. Энэ чинь ингэ шийдчихэ амархан шүү. Тэр шийдлийг бүр биднээс илүү мэдээд байгааз. Тэгэхээр нөгөө энийг үйлдвэрлэнгүүт цаагаад өгөөч гэдэг байсан бол үгүй. Чи баг ингээгээд биднээсээ лидэн хийгээд байгаа байхгүй. Дэлхийг ганцхан монголчуудыг биш шүү. Дэлхий. Энийг юу гэвэл тэр нөгөө нэг оюуны өмч юу? Intellectual property гэдэг тийм. За 2015 он боллоо. Одоо бидэнтэй нүүр тулж байгаа жилүүд эхэлж штэ тийм. Технологийн created by China одоо энд сарж байгаа. Шууд л Made in China-гаас Created by China болъё гингүүт баг болчааг байгааз 30 жилийн турш дотор нь 5 жилийн бодлогод яваад байшингаа 1 2 3 4 давхар гэж барьж агаад дээдлийн давхар байгдж байгаа айтай ийм болж байгаа. За Created by China бүтээсэн гэдэг шүү дээ. Нэг юм бүтээсэн.
үйлдвэрлэх нь бол дараагийн хинч үйлдвэрлэж болно тийм ээ. Бүтээж чинь. Тэгвэл энэ зүйл дээр бүтээл юунаас үүсдэг гэхлээр технологиор л бүтдэг юм байна. Технологи гэхэл IT технологи битгий бодороо. Баримлын шавраар нэг юм барьсан ч гэсэн технологи барих технологи гэдэг нэг юм байгаад байгаа байхгүй юу? Тэ? Шавраа нураачихгүй хаа шиг элсээр юм барьсан ч гэсэн л технологиор л барина. Тэгэхээр энэ технологи гэдэг юм аа бариад авчи. Технологич өөрөөсөө бүр нөгөө манлайлал юм байна шүү дээ. Заавал үйлдвэрлэлийн машин механизм технологи биш шүү те. Гэхдээ одоо төмсөн арилгахад хүртэл хоёр өөр өөрийн технологиор арилгана л да утгаараа те. Тэгэд энэ дээр л технологи гэдэг юм барьчаал гэдэг. За тэгвэл энэ дээр фокуслох дахиад салбараа тодорхойлжээ. Технологиг юун дээр барих вэ? AI, robotics, нөгөө electric vehicle, те, semiconductor, биотехнологи гэсэн ийм 5 чиглэл дээр орно гэд 25 онд өнгөрсөн жил жишээлбэл төрөлж болно гэж зарлалцсан. 25 онд ийм болно шүү гэж. Онд ийм болно шүү. Болно шүү гэж зарлаад нодлон болцсныг нь бид одоо зөндөөл мэдээгээр харж байгаа тийм. Би харин сая 25 онд болно гэхээр эднэр тэрнээс өмнө болчоод одоо бүр алхах нь гэж бодохгүй байсан. Одоо энэ дэр 25 онд ийм байна гэдэг төрийн нөгөө 5 жилийнхаа бодлогыг энэ 20 онд гаргаж байгаа байхгүй. Тэгээд үр дүнд нь юу болсон гэдээ одоо бид яриад байгаа. Хуваа гэдэг 20 оноос өмнө байсан л да. Хуваагийн 5G стандартыг дэлхийд даяар ингээд дэлхийд өчиг үе хаяа гээл те. Одоо хуваа нөгөө чангад төхөөрөмж гэх нөгөө ганцхан монголчууд нэг хартай биш юм байл та дэлхийд даяар л хартай дээр нь улсыг ашиг машиг зөндөл юм байдаг байх гэх политик асуудал. За хуваа бол ингээд цагаа тулах юм бол одоо миний сүүлийн мэдээлэлээр бол одоо ч манай энэ өрөн операторууд бол хуваагийн станц бааз станцууд дараалж явж байгаа жишээ бол те. Өөр бус тусуудын ч бас тэгж байгаа бах. За BYD биднээс ганцхан л нөгөө илүү гоё PR-таагаар нь Elon Musk гэдэг BYD цахилгаан машинаар дэлхийд нэг номер орцсон нь тодорхой болчлоо тий. Дэлхийн нэг номер хүлээж зөвшөөрөд байхад Монгол хүн дэрийг одоо хоёулаа дэрийг эсэргүүцээд одоо яах вэ тий. Хүлээж зөвшөөргөөс аргагүй болцсон. За DJI би сая нөгөө Osmo авахгүй юу? Тэгэл яагаад ч нэг Норвег ч юм уу Финлянд ч юм уу төхөл тий. Нөгөө Nokia гэдэг шиг тий. Эсвэл Америкийн л нэг юм байгаа гта гэсэн чи DJI Osmo ч дэлхийд одоо нөгөө юу лээ ямар хөдөлтгүй юм технологиороо нэг номер патент эзэмшдэг. Дэлхийн номер 1 камер юм байл л шүү дээ. Борлуулалтаараа ингээд тасарсан. Тийм байл. Гэх мэтэр үр дүн ингээ гарчжээ. За тэгээд биотехнологи дээр бол одоо айхтар юм гараад те. Дараа нь сая өнгөрсөн 25 оны шинэ жилээр роботуудаараа тэр шинэ жилийнхаа наадмыг роботуудаар бүжигдүүлж наадам хийсэн. Харсан уу те? Харсан. Тэгээ одоо бүр ингээд ардын бүжиглж जैन те одоо бүр юу вэ? Тэгэхээр нэгүр бүр за AI болоосаа ингээ бүүн боллоо штэ. Хүй хай болсон те. Цахилгаан машин юу болж байна? Хагас дамжуулагч юу болж байна те? Тэгэхээр энэ дээр юу болж эхэлсэн гэвэл ийм лидинг хийж байгаа хүмүүс чинь стандарт тогтооход ирж байгаа. Стандарт тогтоож байгаа улс орнууд яадаг вэ гэхээр цаагаараа хүний хэм маягийг ёстой хоолоо яаж ид техник баг бицхта тэтэн градусаар суу гэдгийг заагаад эхэлж ийн хөлчээ дотроо боддоо тэр ямар павер авч байгаа л стандарт тогтоож байгаа улс ерөөсөө хүний хүн байтугай улс орны яаж амьдрахыг бүр зааж гин гэсэн үг байна. Энийг лидинг гэдэг байгаа. Би лидер гэж шаарлах биш. Одоо Ши Жинпинг довдгоо суудаг гэсэн нэг тэ дуурдаггүй. Гэтэ цаагаараа Ши Жинпиний баг тэ одоо за Ши Жинпинг улс төрийн нэр додоод байх юм. За хараагаад байгаа хэрнээ хятадын стандартаар бидэд амьдрч эхэлтэй байгаа байхгүй юу? Дэлхий амьдраад байгаа байхгүй стандартаар нь тэ. За тэгэхээр энэ дэр ерөөсөө юу зах зээлийг нөгөө лидинг хийгдэг л чинь. Таад одоо усууга болчихоо тий. Ийм гоё шүлттэй химэл хөлсөө. Гэдэг хим үгүй хин тий. Одоо уухгүй нь одоо хоцроод байна шүү дээ. Тэгэхээр уухаас ураа байхгүй. Тэгэхээр лидинг гэж энийг л одоо тий. Дагдаг биш, бүр дагуулж явдаг. За миний хөө одоо ингэчгээ гэт. Тэгээ дэлхийд нэг аав байж байгаа хүмүүсээ дагуулаад яваад гэсэн үг. Нэг юм анхааруулж хэлэхгүй болохгүй юм шиг санагдаад байна. Үнэхээр тэд чадаад бүр амар тасраад явцсан. Бид нар яг хажууд нь байж чадахгүй байгаа байхгүй. Тэгвэл бит хоёрын доор комментэд орж ирнэ л дээ одоо. Юу гэж орж ирэх вэхээр хятадыг магтлаа. Өөрийнхөө улсыг инглээ гэдэг юм бол зөндөө орж ирнэ. Ялангуяа тэгж коммент бичих гэж байгаа. Дотор нь тэгж бодож байгаа хүмүүс байвал өөрсдөө нэг эргээд харчаар. Ягаад одоо юу муулаад байгаа. Тэ хятад энэ тасраад яваад байна. Яг хажууд нь бид нар хараад ингээд зогсоод байна шүү дээ. Тэгэд тэд чинь ингээд дэлхийдээ ингэж харьцаад байхад бид нэр хажууд нь бүр
Тэстэ бүр хатаасчгүй сууж байгаа. Хатаас чинь зүгээр нэг төмөр хайлуулаад хийчих юм байл л ч тэ үг. Технологи нарийн технологи гэдэг юм байхгүй. Бид нар тэрийгэ чадахгүй байхад хятадыг магталгүй байдаг одоо. Хятад одоо худалдагч алга, жолооч алга. Бүх юм царайгаар очиод одоо төлбөрөө хийгээд тэгээ гараа явчихна. Тэнд карт мартны чирэггүй болцсон байл. Тэгэд манайх одоо яаж мөнгө шилжүүлэл байж байгаа шүү дээ. Би бүр ингээд таны өнөөдрийн дугаарыг сонсоод ингээд бүр хатаархаж өгөх гээд байна. Гаранти. Би өөрөө бүр бас хатаархаа сууж байна. Тэгээ энийг болохоор хатаархаад энэ дэр одоо нэг өгүүлбэр гарч ирнэ. Одоо дараагийн хамгийн сүүлийн бодлого бүр аюулгүй аюултай шүү. Аюултай биш, бүр бахарх бишрэмэр. Тэр нь юу гэхээр аль ч улс одоо ингээд хоёлаа түрүүчийн бас хэдвэр ярьсан. Гадаад дотоод гэж ялгаад байт юм байна. Саран дээр сарах юм бол бид нэг дэлхийн нэг хүмүүс байхгүй гэж зөндөө ярьдаг. Тийм ингээл айхтаа гадаг. Гэхдээ яг энэ амьдралтай ойлгоод үзэхлээр түр экспорт гэдэг ингээд байдаг шүү дээ. Экспорт гэсэн дотоодоос гадагшаа гарч байгаа гэдэг ингээд яалтчгүй тэгж буруу ойлголт үүсгэх гэдэг юм шиг байл. Тэгэхээр үгүй одоо эдний бодлого юу болсон гэж дотоод зах зээлээ хангая. Дотоод зах зээл маань хэрэглэгчтэй болчлоо. Дотоод маань ийм болчлоо тий. Ингээд дотоодоо ингэя гэхлээр би яг дотоод гэдгээр өөрийнхөө уламжлалт гэхлээр юу юм болоо гэж бодоод уншаадсан байхгүй. Үгүй юм байна. Дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүн тухайд байгаа. Дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүн биднээс яаж байх вэ? Ямар стратегиэр яаж хаана байрчих вэ гэдгээ бодд юм байна. Тэрийг ямар бодлого одоо тэгвэл төрийн ямар бодлого гаргасан гэсэн чинь system level innovation гэж явж байгаа. Системийн түвшинд ярья. Дэлхийн нэг систем юм. Тэрний нэг хэсэг хүн юм байна. Бус нь байгаль юм байна. Зарим нь мод юм байна. Ингээ системээр нь харж агаад ингээ гэхээс биш Хятад Монгол тэ эсвэл зөвхөн хүний хувцас машин гэхгүй юм байна. Ерөөсөө систем манай дэлхийн систем дээр бидэд яа тоглох вэ гэдгийг шийдэж байгаа байхгүй. За ингээд харахаар уншиж байгаа би бүр чиний хэлээр атаархсан гэдэг шиг би бүр хажууд нь ямар муухай өвт хорхоо шиг юм бодцсон сууж байна гэдгээ бүр мэдрэх бүр нэг бодлын гоё мэдэж авсан гоё нөгөө талдаа бүр тэр хүн бүр тэр гоё бодоод байгаа сте тий тэр хүн болио одоо тэр тийм төвшөнд хүмүүс сэтгэж яхад монголчуудын юу яриад байгаа юм бэ гэмээр аймагасаач салахгүй байгаа шүү дээ тий тэр залга бүр за яг жалгаас жоохон томорхон сэтг гэсэн чинь геополитик хятад Монгол гэж яриад байгаас нөгөөдүүл нь үгүй дэлхийн систем яриад байгаа. Дэлхийн систем рүү хүн ч биш, улс ч биш, бүр хүн ч биш. Нөгөө ой мод далаа усных нь харьцаатай энэ системийг яаж авч явах вэ? Тийм учраас сэргийгт хэрчим гэдэг байгаа болохоос биш. Нэх нүүрс нь дутаад сэргийгт хэрчим рүү ороогүй юм байл шүү. Тэ. За тэгэхээр энийг хятад бүр ийм төвшөнд очсон явж байна. Тэ. Монголчууд маань хүй хай гэдэг нэг сэргийгд үзээсэй гэж хоёлаа албаар өдөө хатгаж ярьж байгаа шүү дээ тийм. Бүр ийм Монгол улс маань ийм болохын сан гэж ярьж байгаа шүү дээ тийм. Тэгэхгүй яг бүр мэдээд хоёр хятадыг магцаа болгаач гэж орж ирж л таар. За тэгэнгүүт энэ дэр яах юм гэхээр одоо бүр хитрхийн юм идеалаа юу н бодцсон байгаа. Гэхдээ дотоодын зөрчил гэдэг нэг байнга байна. Аль ч улсад. Хэдийн нэг намын хятадын айхтар гэсэн ч гэсэн дотоодын зөрчил гарна. Тэрний юу гэхээр одоо Оростойгоо яах юм? Тэр нөгөө Америк тэгээд нь штэ. Эний чинь том ярьж итэл чинь одоо газрын туснаас газрын ховор элементээс асгчул яах юм. Семи кондуктор хагас дамжуулагчийн юм эрнээс манай хоцорчул юу робот мантай гэл ингээл зөндөөл юм асуудал гарч ирж байгаа тийм ээ тийм ойлгомжтой тийм. Тэгвэл энийгээ болохоор саяны системээс том хардсан хүн буцаж нөгөө наривчилж ороод шийдэхдээ зөв шийдэх нь гарцааг байхгүй хараагүй байсан зөрсөн сармагчин айтаа нүдэн анцсан явж байгаа. Годомжинд кармандаа гараа хийгээ явжсан хүнээс илүү харах нь магадлалын онлоор хамаагүй л байхгүй. Тэр дээрээс харж байгаа шүү дээ. Дээрээс харчаад буцаж орж ирж байгаа байхгүй. За тэгэхээр энэ яахан геополитик энд хинтээ яаж харьцах юм бэ? Биднес Монгол улсыг залгаад цэрэг оруулж явах хэрэгтэй юу гэвэл ямар ч хүн яах юм? Наач тэртээ дүүг дагааг үүж байгаа нөхөө шүү дээ. Муухаар хэлэх байхгүй. Хажууд зугаасаа байж байгаа юм би эзэлж яах гэдэг. Тэ? Юу яриад байгаа юм бэ? Тэмцэл чи ийм болохоо байцсан шүү дээ гэдэг тэ. За худалдааны хориг. Яг гоё явах читэл тэндээс нэг нөхөр бас гарч ирээд худалдааны хориг мөргөр яах вэ? Тэгэхээр энэ нөгөө Азийн хөгжлийн бүс мөсөө хэдүүлээ анханаас өөрөө барьж ивэл яад юм гэдэг ч юм уу те. За иймэрхүү бодлогод бол хийгднэ. Энэ бол ёстой нөгөө хар хайрцагны бодлого юм уу нэ дээр хийн. Тийм ч учраас одоо ингээ харахаар тэдний юу хийгээд Шанхай хамтын ажиллагаа ийм юмны нэг бүс нэг зам юу болоод байгааг нь буцаж нэг ингэж харчаад одоо яхахаар хятадыг
илүү ойлгоод байгаа байхгүй. Энэ хүн ингэж байгаа юм байна шүү гэж. Тийм ээ. Тэрс монголчуудыг хятадууд ингээд онцгойлон авч үзээд л өөр юу ч бодохгүй нь монголчуудыг дизлэхгээ бодоо сууж идэм биш юм байлээ шүү тий. Биш юм байлаа. Бид өөрсдөө хальтраад харин доогоор нь явж байгаа чанагдчих үедээ тий. Гэдгээ өөрсдөө сайн бодох хэрэгтэй болохоос биш тэр хүн биднээс нэг үзье даал тоочгүй юм билээ. Манайсыг нь тоож авч үзээгүй. Мэддэг юм бэл. Тий. За тэгэхээр энэ технологиудыг яаж зохицуулах юм? Яаж зохицуулах юм гэхээр нөгөө тэргүүлэгч нөгөө газрын ховор буюу газрын ховор юунд хэсэх гээд байгаа. Нөгөө чипүүд нөгөө үнэтэй цайтай гол ки болсон технологиуд. За тэрийг чи өдөрдох софтвер. Софтверыг нэг хідэн хятад хичнээн хүнээр зодоод софтвер хийлгээд байх. Яах юм бэ? Энэ AI чинь өөрөө юу хүсэж байгааг нь олоод ирлээ. Бидэд AI-ийн төв болох хэрэгтэй юм байна. Тэ? Гэд явах юм байна. Тэгээд advanced төхөөрөмжүүд рүү явъя. Тэ? Уул уурхай байт юм бол тэрлэн. Одоо саяны нарны эрчим уч бол тэрлэн юм байна. Өнөөдөр хэрэггүй гэж болно. Маргааш хэрэгтэй болоход нь хятад улс тэр нөө хавыг нь мэддэг патенттай сууж яа гэдэг энэ бодлогыг анханасаа бэлдээд тавьчихж байгаа. Үгүй бол гоё үг байгаа. Үгүй бол хятад бидэнд нөгөө дэлхий биднээс хаалга нүрээ буруулах юм бол бидэнд тэртээ дөрөв 1.4 тэрбум хэрэглэгч бас байгаа. Тийм үү? Тэгэхээр одоо эндээс бодъё л да хэдүүл одоо Путин муу, Ши Цзиньпин муу, эсвэл Трамп муу гэж яриад байгаа ш. Тэр суудал дээр сууж байгаа хүн яг энэ утгаараа юу бодоо сууж идэг байх нь вэ? Тэгэхээр ингэж ойлгогдох хэмжээнд очиад байгаа зү тэ. Би аль болох тэрийг хэлхийг хүслээ. Тэгэхээр буруу ойлголт нь болохоор хаалттай эдийн засаг гэд гадаадаас одоо тусгаарлагдах тусам харин ч чи бүр дэлхийгээс салж явж чадахгүй юм байж өөрөө өөрийгөө шоронд хийж байгаа ийм бодлого. Тэр байтугай 1.4 тэрбумтай хамгийн их юу ч хийсэн дотооддоо заагддаг түүц байгуулсан ч манай номингоос илүү ажилдаг эхлэлгөөс ажилдаг ийм орлоготой юм дээр гадаа зах зээл гэж шаардлагагүй юм шиг ойлгогддог байсан тийм үү. Гэтэл үгүй гадаа зах зээл гэдэг чинь түрүүний анхны нэвтрүүлгийнхэнтэй хэлсэн бүр шал ондоо юм байна шүү. Хаалгаа нээх гадаа зах зээл хөрөнгө оолтыг татах олон улстай нээлттэй харилцах гэдэг чинь бүр өстой нэг хөл нийлүүлээ алхах хамгийн том чухал юм байна. Тэрийг ганцхан хүн багтаа Ирланд, Сингапур хийгээд байдаг юм биш юм байна. Бүр дэлхийн хамгийн их хүн амтай улс хүртэл экспортод л суурилж гадаадын хөрөнгө оолтоор суурилж л хөгжсөн юм байна. Гэдгийг энэ удаагийн дугаараар хэлхийг оролдлоо. Тэгэхээр яах вэ? Уур хүрээд. За энэ дээр нэрэн уламжлал ясаар нэг бонус тайлбар хэлж ихэд оюуны өмч гэдэг байгаа тийм. Оюунаас гарсан хуулбарлаж болдгоо үнцэнтэй зүйлийг оюуны өмч гэдэг. За тэрийг болохоор манайхан патент гэж нэг яриа зохиогч ирэх трейдмарк, трейд секрет гэдэг идус юу юм бэ? Эсвэл нөгөө сайн оновчтой сайжруулсан нэрийн ингээд байгаа шүү дээ. За тэрэн дээр патент гэдэг нь юу вэ гэхээр техникийн шин шийдэл хэлээд байгаа юм байна. За төхөөрөмж үед альва нэг механизм, алгоритмыг болохоор патент. Тэднүүсийг патентжуулдаг байх нэ. Харин нөгөө код одоо бид тэрийн контент болохоор копирайт гэж ярина. Одоо хоёулаа нэвтрүүлгээ патентжуулна гэж байхгүй юм байлээ. Сургалтын материал ямар нэгэн ийм оюуны бүтээлийг копирайт гинэ. Дараад нь барааны тэмдэг брендийн нэр. Энийг трейдмарк гэж байгаа тийм. Apple одоо Electronics одоо юу гэдэг нь те ингээд гарлаа гэх юм бол Target гэдэг энэ бол барааны тэмдэг бол трейдмарк юм биш шүү. Дараа нь болохоор trade secret гэдэг байгаа. Ганцхан марк биш secret. Нөгөө худалдааны нууцуд, процесс, аливаа зүйлийн үйлдвэрлэлийн процессууд нууц. Нөгөө хятад ярьдаг ч очиод юм сурсан үнэ буцаадаггүй гэх төвд өнтер те. Яг тэр бол жор аргачлал яг нэг юм хүн хараалт өөрийгөө хийж болохоор зүйлсэдэг нөгөө худалдааны нууц гэдэг. Бүтээгдэхүүн нууц гэдэг. Ийм ангиллуутай юм билээ шүү оюуны өмч бол. Тэгэхээр энэ булган чинь саяны энэ дөрөв дээр хятад зориод энэ бүгдийг өөрийн болгоод авчихсан, авдрандаа хийчихсэн байждаг л гэсэн үг. За баярлалаа. За баярлалаа. Уур үргэж өгсөн. Энээрээ бүр гоё ураа гоц тээ. Тэмүүлэлтэй. Тэмүүлэлтэй. Харин одоо залуучууд нь бүгдээрээ л ийм баймаар. Одоо тэр
муулаад байдаг тэр хүмүүс одоо дүүрч. Бид нар хятад суралцаалт яг хажууд байж шүү дээ. Тийм шүү дээ. Бүх юм бэлэн байж шүү дээ. Одоо яаж суралцах нь хоёлаа баг сая заагаад өглөө шүү дээ. Тэгэхээр копитаа сурчих. Харин тийм. Хийгээ сурсныгаа дараа жоохон дээр нь юм нэмчих те. Тийм. Хятад ч анх пүүз авчрал за энийг задлж үзэл за ингэж хийх юм байна гэдээ өөрсдөө нэг хөлх материалаар хийдэг байсан байж таараа шүү дээ. Тэр чинь дараа нь зөвшөөрлийг аваад ийм байдаг юм байна. Нөө хав мэдээл материалын судлал бүр ингэж оригинал яг пүүз үйлдвэрлэдэг болцсон байгаа шүү дээ. Тэр чинь тийм. Манайч одоо тэгмээр шүү дээ. Одоо тэр Ленингээ товц байж шүү дээ. Аюу сайн байл шүү дээ. Тэр чинь юу вэ? Dwayne Wade баг нүр царамаар байх шүү тэр чинь. Тийм. Тэр амар байхгүй. Ядаж нэг ганц нэг юутай болчихсон. Unicorn гэдэг лөө. Unicorn компанитай болчихсон. Дэлхий тэрийг Монгол гэж харж яадаг те. Тий. Тэгвэл тэгээд одоо бусдын ч гэсэн нэр дагаад нэр үнд нөхсөд явна шүү дээ тэр чинь. За дуусгая та. За өнөөдрийн дугаарыг маань ногоон ирээдүйг хөгжүүлэгч MMS компани болон Од Мөндөр сувгийн алтан гишүүд ивент тэтгэлээ. Нэвтрүүлэг маань та бүхэнд YouTube-ийн Од Мөндөр сувгаар болон NTV телевизээр мөн 83.3 170 стөлгөний Од Мөндөр хажуугаар хүрсэн. За батайхаа дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од Мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од Мөндөр нэр дээрх Худалдаа өвчлийн банкны дансгаа 4191 тэгдүрв 518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од Мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан, танин мэдхгүй Монголд ялах болтугай.